уралдах гэдэг бид нар дуудагтаад байгаа учраас товчхон асуулт санал илчээ гэж бодож байна. За, ер нь бол бид нар бүгдээрээ мэдж байгаа энэ аудитын тайлан үнэлт дүгнэлт зөвлөмж бол маш их чухал. Ялангуяа бидний өнгөрсөн хоногуудад хилцээд яриад байгаа төсвийн сахлах баттай маш их холбоотой ийм чухал тайлан байдаг аа. Тэгээ энийг одоо ийм яаралтай гормоор бас ингээд хурдан хугацаанд энэ зузаан зузаан тайлаа товчхон хугацаанд өгч танилцуулаад хилцэж байгаа нь бас учир дутагдал байхмаар байна. За, тэгээд энэ дээр нэг хит хитэн зүйл ээ. Одоо өнгөрсөн 2023 оны тайлан дээр бид нар яриад байгаа энэ нийт урсгал зардал дотоод нийт бүтээгдэхүүний 30% сэтэрхүү авах хэрэгтэй гэдэг тийм. А энэ 2023 оны тайлангаар бол урс нийт зарлага ба цэвэр зээл дотоод нийт бүтээгдэхүүний 32.7% тэнцсэн байна. Ер нь бол орлого нэмэгд хийхээр зардал нэмэгдээд байгаа. Энэ дээр бас яагаад яг хаана нь болчихоо гэдгийг ихэнх газар бол нэлийн хэмнэлттэй ашигтай гарсан байна шүү дээ. За, мөн одоо нийт зарлага ба цэвэр зээлийг анх төлснөрөө давуулаад тодтоход 12.8% нэмсэн байна. Энэ дээр бас санийхтай холбогдуулаад тайлбар авчихад зүгээр ах. Тэгээ хоёрдугаар нэг асуудал болохоор давсан орлогыг нэмэлт төсвөөр дамжуулан тухайн жил зарцуулах эрх олгож зарцуулж байгаа нь өөрөө тухайн төсөвт байгуулгын өөрийн орлогыг бодиттой илэрхийлэхгүй үнэлттэй төлөвлөхгүй байх нөхцөлийг бүрдүүлж байна гэд. Энэ дээр бид нар одоо сүүлийн үед нөө зарлаг хоорондын хөдөлгөөн хийх шилжүүлэх боломжийг олгож байгаа. Гэхдээ энэ дээр бол бүр химнэл талдаа бол нарийн авч үзэх ёстой. Жишээлбэл бид нар нөө эрчим хүчний үр ашиг гэд JSET гэ Германы олон си хамтын ажиллагааны нийгэмлэгийн санхүүжилтээр хэрэгжүүлсэн төсөл байдаг. Тухайн одоо орон нутагдах төсөвт байгуулгууд эрчим хүчээ химнээд зардлаа одоо тодорхой хэмжээгээр бууруулсан байхад илүү тэр төсөлсөн байсан мөнгийг өөр одоо зүйлд зарцуулах боломжгүй сангийн амнаас заавал зөвшөөрөл авах шаардлагатай юм нөхцөл байдал үүсдэг байсан. Тэрнээс болоод орон нутагт төсөвт байгуулгууд бас төсөө химнэх ийм сонирхол мотивацгүй болчдөг байсан. Энэ тал дээр бас хариулт авъя. Тэгээд бас нэг гол зүйл түрүү эхлэхдээ хэлсэн энэ үндэсний аудитын газрын гаргаж байгаа зөвлөмж бол тухайн одоо улсын төсвийг, орон нутгийн төсвийг, орон нутгийн хөгжлийн сангийн одоо мөнгийг үр ашигтай, өгөөжтэй, оновчтой зарцуулахад маш чухал ийм үнэлэлт шинжилгээ зөвлөмж өгдөг штеп. Тэгээ одоо энэ дүгнэлт дээр байна л да бүлэг 8 дээр өмнөх оны аудитор өгсөн зөвлөмжийн бэлт 60.9% байна гэж дүгнсэн байна штеп. Тэр энэ дээр хэлсэн байна. Өмнөх онд өгсөн нийт 17 зөвлөмжөөс бүрэн биелсэн нь 3 байна. 17-оос. За, тэг хэрэгжих шатанда 11, хэрэгжүүлээгүй 3, нийт зөвлөмжийн биелэлт 60.9%-тай төсвийн сахлах бат хангалтгүй байна гэж дүгнсэн байна. Тэр одоо бид нар ингээд яаралтай гормоор төсөв тодтогч байгаа. Эргээд намар одоо 10 сарын 1-ээс бид нар төсөв 2020 5 оны төсвийн тухай хуулийг хилцэж эхлэнэ. Тэрнтэй холбогдуулаад бас үндэсний аудитын газраас энэ дээр тайлбар бөгөөд цаашдаа анхаарах асуудал дээр зөвлөмж сануулга өгөөсэй гэж хүсэж байна. Тэгээ дараа нь зөвөр нэмж хэлэх гол нэг нийтлэг зүйл юу вэ гэхээр ер нь бол энэ үндэсний аудитын газраас гаргасан энэ тайланг бол олон нийт харах боломжийг бүрдүүлэх ёстой. Энэ нь би бас нэг түрүүний хурал дээр хэлжсэн Open Budget Index гэдэг олон улсын харьцуулсан энэ зэрэглэл байдаг. Тэрэн дээр 7 гол шалгар үзүүлэлтийн нэг нь энэ төсвийн тайлангийн ил тод байдлын нэг нь энэ аудитын газрын тайлангийн ил тод байдаг шүү дээ. Тэр энэ дээр олон нийт аваад санал өгөх боломжийг хангах уу? Тэгээ аудитын газрын ер нь өөрх нь хүний нөөц хэр зэрэг байгавэ гэсэн ийм асуултыг асууя. Баярлалаа. За, эхлээд сангийн сайд болдын чахлаа. За, мөнгө солихшгүй би зарим асуултанд хариулъя. За, тэр энэ нийт зардал, урсгал зардал хоёр бас жоохон өөр байгаа шүү. Урсгал зардал гэдэг дээр бид нар нөө зээлийн ашиглалтыг хасч хэлээд байгаа. Тэгэхээр тэр чинь баг гараад одоо 23 оных төрөл баг 26% байгаа. А нийт зардал нь нийт төсвийн зардал маань 32 орчим хувь байгаа шүү. Одоо яриад байгаа нөө өөрчлөлтүүд маань гэсэн юм бас нэг иймэрхүү маягаар баггүй юу. За, та энийг хэлэхээр ингээд үлээж авчих واخа. За, орлого ингэж байгаа. За, орлого нэлийн өндөр тооцоолоод ороод ирэхээр хэд өдөрг байна гэдэг. За, дутуу болохоор бас дутуу байна гэдэг. За, ер нь 2013-оос хойш бид ер нь бүх тэнцлээ тэнцвэржүүлсэн байдлаар боيو. Одоо аль болох уул уурхайн савлагыг оруулахгүйгээр уул уурхайн бүс
дотоод үнэт бүтээгдэхүүний гэдэг ийм эдийн засгийн ангиллаар ялгаж тооцоолдог болсон баг. За тийм ч учраас орлого бол бид нар тооцоолохдоо сүүлийн лав 5 жил бид нар огт алдаагүй дандаа давж бийлсэн. За сүүлийн 2 жил давж бийлэхдээ одоо гол экспортын бүтээгдэхүүний бит хэмжээнд экспортлсон нэвтрүүлэгч чадвар, олборлолтын хэмжээ, за урдталтаа одоо гадаад харилцаа энэ бүх юмнаас шалтгаалж таата байлгаж чадсан. За маш олон зүйлийг шалтгаалсан байгаа. За ингээд нөө бит хэмжээгээр маш сайн нэмэгдсэн учраас ингэж орлого давж бийлсэн байгаа. За тэгээд төрөө таны тэр хэмнэлттэй холбоотой ярьсан зүйл бол маш зөв. Бид нөгөө хэмнэлтийн мотивацийн төрүүлэхийн тулд хэмнэвэл одоо тийм зүйлдэд зарцуулж болно. За тенденцээ хэмнэвэл одоо байгуулаг хамт олны одоо бусад өөр нийгмийн асуудалчдад зарцуулж болно гэдэг юм. Ийм зохицуултыг одоо хуулинд хийж өгсөн байгаа. За тийм учраас ийм үзүүлэлт үзүүлэн жилүүдэд нэлээд сайн гарч ирж байгаа. За аудитын хэсгийг аудит хариулах бах те. Ганбаатар гүшүүний асуултны зүг нэмээд мэдээлэл өгөхөд тэр өвний өсөлттэй холбоотой асуудал дээр их хурлын гүшүүд маань их хурлын бүтэц маань одоо маш сайн. Одоо энэ ирэх 4 жил сайн анхаарах хэрэгтэй юм байна лээ. За төсөв өргөн барьснаас хойш их хурл дээр төсөв бас нэлээд өөрчлөлтүүд ордог. За ингээд сүүлийн 2 3 жил гаргаад би зөв статистик ярьж шүү. Энд орсон өөрчлөлтүүдээс үнийн өсөлттөө буюу одоо бэлтгэл ажил дутуу хангагдсан. Нийгэм аягийн зургаар гээд шууд оруулчихсан. Газар нь бэлэн биш, дэд үтсэн бэлэн биш, холболт нь бэлэн биш. Баалуучны үнэлгээ нь хийгдэггүй. Ийм шалтгаануудаас болоод төсөл хугацаанд хэрэгждэггүй. Хугацаанд хэрэгждэггүйгээс болоод энэ төсөл өртөг нэмэгдээд ингээд явждаг. Эсвэл хоёр том асуудал гом. Бэлтгэл ажил хангагдаагүй зург төсөвгүй ийм төслүүд орсон. За тэгээ хугацаа сунжирсан. Санхүүжилтэн дутс одоо дутуугаас болж ийм хоёр том шалтгаанаар үнийн өсөлтүүд их явагддаг. За энэ ковидын үеийн дэлхийн нийтийн шалтгааныг стоцуул штэ. За одоо тэр нөгөө гадна талдаа бид нар зээл авчаа зээлийг ашиглаж чадахгүй хугацаа алдснаас болоод төсөв төртгүүд нь тасар ихээр нэмэгдэж байгаа. Энэ шалтгаанууд ч бас энэ За аудитаас нэмж шаарлах уу? За. А загжуу ерөнхий аудитер загжуу дарга. Урдх микрофоныг нь үгэй. За гишүүний асуултанд хариулъя. Ер нь төрийн аудитын байгууллага төрийн аудитын хууль болоод их хурлын хэн шалгалтын хуулийг хэрэгжүүлж ажилладаг. За тухайсан одоо асуудлаараа бид зөвлөн зарж тэрийг хөрвүүлдэг төсвийн тухайн хуулинд өөрчлөлт орсноор манай зөвлөмжийг хүлээж авсан байгууллага 30 оны дотор зөвлөн хэрэгжүүлэх үйл ажиллагаа төлөв гаргаад бидэнд эргүүлж хариу мэдгэддэг. За эрүүл өгөө нөхцөл бол бид төрийн аудитын тухай хуулийн 42 дугаар зүйл заасан арга хэмжээг авч ажилт юм а. Тэгвэл сая цахим хэлбрээр одоо нийт мэдээлэх тухай асуулыг ярьж илээ. Манай сайтууд дээр аудитын юм open audit гэд нийт зориулсан ийм мэдээллийн сайтууд дээр бүх тайлан бид нар тоо бүрэн тавьж нээлттэйгээр За нэмж хариулъя. Амбатар гишүүн дээр асууж ялээд тэр бид одоо их хурлын хэн шалгалтын хуулийг хэрэгжүүлэхдээ мэдээж гүйцэтгэлийн аудит хийх за төсвийн байнгын хорооны батлсан тэр чиглэлийн дагуу тухайн сэдвүүдээр одоо аудит хийж ажилладаг байгаа. Сая гишүүдийн ярьж байгаа шалгалтаа зарим зүйлүүдээр бид нараас аудит хийх мэрэгжлийн баг хамт олон байгаа. Тэгээд хаалтаасан баярлалаа. Yeah.